За, бүгддээ өглөөний мэнд хүргэе. Тэгээд дуу жилээ. Энэ парк бол ер нь өглөө 5 цагт онгойдог. Тэгээд нар жаргахаар хаачихдаг л даа. Тэгээ ихэвчлэн дуу жийж хүмүүс гүйдэг гоё парк байгаамаа. Тэгээд нөгөө Америкийн алдарт илтгэгч зохиолч Джон Максвеллийн хэлсэн нэг үг байдаг л даа. Хүн ер нь бол 20 настайдаа дэлхийг өөрчлөхийг хүсдэг байлаа гээд. Тэгээд 30 нас хүрээд хүмүүсийг өөрчлөхийг хүсдэг болдог юм байна. Тэгээд 40 хүрээд өөрийгөө л өөрчлөхийг хүсдэг гэнэ. Тэгээд 30 гарчихсан явж байгаа болохоор бас өөрийгөө илүү өөрчлөе гэж бодож байна. Ер нь дугуй унадаг л даа, тэрийг одоо тогтмолжуулъя гээд шийдчихэд байна. Тэгээ Монголд бол цэцэрлэг хүрээлэн тэр хавиар дугуй унавал өглөө бол ёстой янзын гоё юм байна лээ. Бүгдэд өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүсье дээ. See you next time.